Улсын хурлын дарга эрхэм хөшүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дугаар сарын 17-ны өдөр Улсын хурл дүргэн мэдүүлсэн коронавирус халдвар COVID-19 цар тахлаас үрчлэн сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлж хэсэх асуудлыг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2020 оны 12 дугаар сарын 22-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Бадилхан, Наранбаатар, Алтанхуйг, Ганбат, Дэлгэр Сайхан, Сэргэлэн нар асуулт асууж хариулт авсан. Улсын хурлын гишүүн Алтанхуйг хуулийн төслийг ойлгомжтой байдлаар томьёолж бичих, хүнд цаг үед шаардлагагүй оронтоо нэмэх асуудалд анхаарах, Улсын хурлын гишүүн Батэрдэн хуулийн төслийг дэмжиж, хөл хорионы үед баримтлах дэглэмийг чанд сахихын зүйтэй, Улсын хурлын гишүүн Сэргэлэн эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа ажилтан албан хаагч нарын амин нас эрүүл мэнд нийгмийн баталгаанд анхаарч, төрийн тусгай албан хаагчдын нэгэн адил зэрэгэлтэй болох зэрэг саналуудыг тус тус гаргасан болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийн үзэл баримтлалыг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, коронавирус халдвар COVID-19-ийн цар тахлаас үржин сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн гамшаас хамгаалах тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэр нэгж түүний удирдлагын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлцэх талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, хоёрлоо ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. За,